Библийн бааtruуд чимээгүй цаг үргэлжилж байна. Элиша ба сүнслэг үсгэлэн 2 дугаар хаад 2:9. Элия Елишад би чамаас авагдахаас өмнө чамд юу хийх ёстойг надаас гуйхтун гэсэнд Элиша таны сүнс над дээр 2% илүү байг гэв. Элиша бол зүгээр нэг иш үзүүлэгч биш. Тэр бол Бурхныг илүү хүсэмжилсэн хүн байлаа. Тэр үед Элиша тайван амьдралтай байсан. Сайхан амьдрал байсан, ирээдүй байсан. Гэвч Элиагийн дуудлагыг сонсон тэр цаг мөчөөс эхлэн амьдралаа орхисон, өөрийн мал сүргээ орхисон, ажлаа орхисон, аюулгүй тайван бүсээ орхисон. Учир нь түүний дотор энгийн амьдралаас илүү хүчтэй нэг зүйл асаж байсан. Тэр бол сүнслэг үлсгэлэн. Элиша Элиаг дагахтаа амар байгаагүй. Зам урт байсан, шалгалт, сорилт их байсан. Олон удаа Элиа түүнийг буцаахыг оролдсон. Энэ дүүлд битгий даага гэвч Элиша буцсангүй. Яагаад? Учир нь үлссэн хүн амархан буцдаггүй юм. Бурхны төлөө үнэхээр үлссэн хүн хүмүүсийн үгэн дээр зогсдгүй юм. Сааданд сорилтод сүгэрдгүй юм. Хүлээлтэнд ядардгүй. Тэгээд эцэст нь Элиа түүнээс асуув. Би чамаас авагдахаас өмнө чамд юу хийх ёстойг надаас гуй гэж. Энэ мөчид Элиша эд хөрөнгө гуйж болох байсан. Тэр нэр хүнд гуйж болох байсан. Амжилт, хамгаалалт, байр суурь гуйж болох байсан. Гэвч тэр ингэж хэлсэн. Таны сүнс над дээр 2% илүү байг. Өөрөөр хэлбэл Бурхныг илүү хүсэж байна. Би илүү тослогоотой байхыг хүсэж байна. Би илүү хүч чадлыг хүсэж байна. Би хоосон шашинлаг байдал биш. Амьд оршиг хүсэж байна. Өнөөдөр олон хүн сүнсээрээ хоосон байна. Олон хүн шашинлаг хэл яриагаар дүүрэнч, мэдлэгээр дүүрэнч Бурхныг үнэхээр хайхаа болсон. Бид урамшуулал, хэлбэр ерөөл хүсдэг. Гэхдээ асуулт нь бид үнэхээр Бурхныг хүсэж байна уу? Сүнслэг үлсгэлэнгүй зүрх удаан хугацаанд галгүй болдог. Залбирал нь зуршил болдог. Мөргөл нь хэлбэр болдог. Библи уншлах нь чимээгүй болдог. Гэвч Бурхан нэг зүйлийг хизээч үл тоодгүй. Үлссэн зүрхийг. Есүс хэлсэн. Зөвхт байдлын төлөө цангагч хүмүүс өрөөлтөө гэж хэлсэн. Учир нь тэд цадагдах болно. Бурхан үлссэн хүнийг хоосон буцаадгүй. Түүний өмнө үнэхээр үлссэн хүн хүч авдаг. Хайсан хүн олддог. Тогшсон хүнд нээгддэг. Сүнслэг өсгөлөнд зүрхийг Бурхан хоосон орхихгүй юм аа. Өнөөдөр өөрөөсөө асуугаараа. Би Бурхныг үнэхээр хүсэж амьдарч байна уу? Эсвэл зөвхөн асуудлынхаа шийдлийг хүсэж байна уу? Миний зүрхэнд сүнслэг цангаа байна уу? Өнөөдөр Бурхныг илүү их хүсэж амьдраарай. Тэгэхийн тулд илүү гүнзгий залбир. Илүү түүнийг хайх гэж оролд. Илүү түүн рүү тэмүүл. Бурхнаар үлссэн зүрх хизээж хоосон үлддэггүй.